цэн газрын зургийг нь хараадлаа миний толгой эргэдэг юм. Хаан байгааг нэг л олж чаддаггүй. Тиймээс утсаа хараад л шууд Winterfall байна гэх мэтчлэн хэлдэг байсан болдог байх болов уу? Сансад болзооны Tinder application байвал ч өстэй зүгээр байх. Ягаад гэвэл тэр хайраар их дутаж байгаа шүү дээ. Тэр ганц би бүр дэндүү ганцаараа гэж хэлмээр байна. Тэр юм шууд л Google-ээс ойр хавийн уушийн газрыг хайх үү? Өөр үзчээр. Өөр тэр мама. Шилтэн мама байна уу? Суперман тавьд хав. Суперман тавих уу? Үргэлжлэн хурц юм. Өнөөдрийн болонгаар бид гарааны дэвсгэрийг онцолж байгаа. Яг л тэр сар бүмээс хэрхэн шийдэж бүрэн нэг цаг үеийн дэвсгэр хэрэгтэй багш хурцтай хэмжээтэй юм. Манай үүднээс тэр. Гарааны үйлсэл хийх хурцтай шин. Тэр ихэд стартап компаниуд гэж ярихад одоо тэр Fight!
Excellent.
flawless. Victory. Thank you.
Here we go.
fatality. Thank you.
Victory.
Round one, fight! Outstanding. Round one, fight!